Сайн байцгаана уу, та бүхэндээ гэгээн өглөөний мэндийг хүргэе. Намайг Энхчимэгийн Золзаяа гэдэг. За, би Сонгонайрхан дүүргийн Сүүмбэх төрийн бус байгууллагын гишүүн. Тэгээд 10 жилийн одоо 5 дугаар ангиас эхлээл өдий хүртэл ер нь шүлэг бичиж байгаа. За, би балчир нас гээд нэг шүлэгдүүд энэ ахынхаа тухай, нагац ахынхаа тухай шүлэг бичих гэсэн чинь ерөөсөө л хүүхэд насны дурсамжинд ах минь харагдаад, тэгээд хүүхэд насны шүлгэндээ ахынхаа тухай нэг ганц хоёр мөр оруулж бичсэн юм аа. 6 сар уйлж ээжийнхээ гарыг чилээж зураг шиг сайхан насыг нь зутрааж хүн болсон би хөгшин ээжийнхээ малгай тухалж ханын толгой тоолон өлгөөлж эрхний шаргих чимээ чагнан эмээгийн бувтнах маанийн хүчинд хүн болсон би гурван айл дүүргүүлж хорвоод үлдэх гэж тэмцсэн буруу энгэртэй баривч гурван ээжээр оюулж эмнэлгийн өрөө дамжин ангир уураг залгилж ижий бүрийн мөөмнөөс амь авч ургасан би босгондоо бүдэрч хөлд орсон билүү чулуу гэж хэлд орсон шилбүүр унаж тусад орсон эрвээхэй барих гэж цэцгэн дундуур туучин эрээн даашинз дэрвүүлсэн балчир нас минь охин шигээ хайрлаж өсгсөн нагацыгаа онгоц болгон зуваацуулж өндөр дөргөх тоолонд гарынх нь чадлыг цуцтал дахиад дахиад гэж тоглосон амттай чихэр бүрийг надад өвөртөлж ирдэг ахынхаа нөмөрт эрхэлж өссөн балчир нас минь шүүдрийн усыг үсчүүлж арганжаатай морьд дөхөөлж амгалан талыг сэрээсэн балчир нас минь халбан бурианы голд чулуун гэр барьж товхон хясаа түшийн ар тэсийн голын хөндийд тоодорхон насаа үдсэн гэгээн дурсамж минь ээ. Энэ боломжийг ашиглаад Хөвсгөл аймгийн цэцэрлэгт суманд суугаа хайртай ах Пүрэвсүрэндээ хайртай шүү, тандаа өдий зэрэгт өсгөж хүмүүжүүлсэнд баярлалаа гэж нэр хэлье. За, ээжидээ зориулан нэг шүлэг бичсэн юм аа. Амьдрал гэдэг гэрлэн сүүдэртээ усаж үнэн худалтай холилдон оршдог алаг замбуйланд хүн болоод ээжий танд ирэхэд хадаг дэлгэж сүв аягалж тосоогүй хайраа дэвсэж элгэндээ тэвэрч бүүвэйлсэн амь хайрлсан буянтан ээжий таныхаа лачийг хариулгасан. Болохгүй гэсэн бүхнээс нь зөрж буцааж болохооргүй том алдахдаа л гэмшил ухаарал хоёрынхоо дундаас ганцхан намайг гэх сэтгэлийг тань би мэдэрсэн. Одоо л таныхаа энгэрээс нэг унахсан цагийн хэрвэг төөрүүлж ээжийгээ залуу болгоод цайтлаа цайгаан хувааж хамт хөтлөгсөн хазайхад сэтгэлийг минь түшиж бөгтийсөн ээжийдээ хайртай гэдэг үгийг нэг ч удаа хэлж байгаагүй. Магад хожимдохоос л өмнө одоо л амжиж хэлье. Ээжээ, тандаа би дэндүү их хайртай. За, та бүхэндээ маш их баярлалаа.